Говьсүнбэр аймагт дэвжээ тэмцээн зохион байгуулагдлаа. Аймгийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл Шивава хувьцаат компани цагдаагийн хэлтстэй хамтран ахлах ангийн хүүхдүүдийн дунд гэмтэргээс урьдчилан сэргийлэх тухай хууль, гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хууль, замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах тухай хууль, зөрчлийн тухай хуулиудаар дэвжээ тэмцээнийг 2017 оны 10 дугаар сарын 27 оны өдөр Дуу Бужгийн Боржгон чуулгад зохион байгууллаа. Тэр Шивава хувьцаат компани нийгмийн хариуцлагын ажлын хүрээнд Говьсүнбэр аймгийн эмэгтэй улсын сургуулийн ахлах ангийн сурагчдын дунд гэмтэргээс урьдчилан сэргийлэлтэй болохоор дэвжээ тэмцээн зохион байгуулж байна. За энд бол нийт 4 сургуулийн 10 баг оролцож байна. За тэгэхээр энэ тэмцээний гол зорилго нь болохоор хүүхдийг гэмтэргээс урьдчилан сэргийлэх. За хүүхэд одоо гэмтэргийн хадлага сургууль орчиндөө гэмтэргээр тэрхэн холбогдохгүй байх талаар хуулийн мэдлэг олох зорилготой байгаа. За энэ хүү ажил маань аймгийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл аймгийн цагдаагийн хэлтс хамтран ажиллаж байна. За Шивава хувьцаат компани бол нийгмийн ажиллагаанд Шивава Говьсүнбэрийн одоо сургуулийн хүүхдүүд сургуулийн дүн тусыг олох ажлыг зохион байгуулсан. За мөн хүүхдийн тоглоомын талбай төгсгөж өгсөн. За Шивава сургуулийн хүүхдийн чуулганыг хамтдаа хамтарч ажиллаж байгаа. Тэгэхэд таатай байна. За өнөөдөр аймгийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл цагдаагийн хэлтс Шивава компаниас нийгмийн хариуцлагаас зохион байгуулж байгаа дэвжээ тэмцээнд оролцсон нийт хүүхд багчуудаа баярлалаа илэрхийлье. За өнөөдрийн дэвжээ тэмцээн маш үргэлжлүүлэлтээ сайхан боллоо. Би аймгийн иргэдэд хурлын даргын хувьд болон гэмтэргээс урьдчилан сэргийлэх хадвар зөвлөлийн даргын хувьд нэг л юмыг ажиглаж байна. Манай хүүхдүүд альва зүйлийг хийхдээ бүтээхдээ бол чин сэтгэлээсээ ханддаг юм байна. Дээрээс нь гэрийн даалгавар төгсөн жүжигсэн тоглолтууд энэ зэрэг сууж байгаа үзэгчдийг уйлуулж хамрын самсаа шархируулж ирсэн ийм одоо үзүүх тоглолтууд бас их баярлж байна. За үүний зэрэгцээ манай нийгэм дугаас байгаа аригдaltaй холбоотой, гэр бүлийн хүчрхийлэлтэй холбоотой олон асуудлыг хурцаар тавьж шүүмжилсэнд энэ нэвтрүүлэг одоо бичлэг хийгээд байгаа учраас Говьсүнбэрийн ард түмэнд бас нэвтрүүлэг болж гарна байгаа гэж бодож байна. Ийм одоо хүчрхийлэл, ийм муухай үзэгдэл Монгол улсад байхгүй болоос дараагийн дэвжээ тэмцээнүүд илүү гэгээлэг одоо гэрийн даалгавар гэгээлэг жүжигсэн тоглолтыг олноор хийхийг би мөн хүсэж байна. За тэгэхээр мөн цаашд бол бизнеслүүдэд тусахын дагуу Шивава сүмээ иргэд болон уурхайн гэр бүлийн одоо гишүүдийг дэмжих зорилгоор олон талын ажлуудыг төлөвлөн зохион байгуулж байгаа. Зөвхөн цугаал одоо байнгын орлоготой байх, за ажил гэртээ сууж байгаа хүмүүсийг ажилдаа байлгах. За мөн одоо энэ гэмтэрэг орсон сэргийлэх талаар олон талын ажлыг зохион байгуулна. Тус тэмцээнээр ахлах ангийн хүүхдүүд хуулийн мэдлэг, эрх үүргийн талаарх мэдээллийг олж авч мөн бусаддаа хуулийн тухай ойлголтыг өгснөөрөө ач холбогдолтой болж өнгөрлөө. Тэмцээнд 1-р байранд Шиваа Говьсүнбэрийн 3-р сургуулийн 12-ын А бүлгийн Лардмаа баг, 2-р байранд Шиваа Говьсүнбэрийн 3-р сургуулийн 12-ын Б ангийн Мөрөөдөл баг, 3-р байранд Говьсүнбэр аймгийн Сүмбэр сумын 1-р сургуулийн 12-ын А болон Б ангийн хамтарсан Хурганчин баг тус орж өргөмжлөл мөнгөн шагналаар шагнагдсан юм а. Хүүхэд багчууд иргэдийг бүтээлчээр унших арга болон ном унших соёлд суралцуулах, номыг хайрлах сэтгэлгээнд сургах, номоор дамжуулан амьдралын арга ухааныг олж авахд туслах зорилготойгоор Говьсүнбэр аймгийн нийтийн номын сангаас хөгжлийн бэрхшээлтэй, тэр дундаа харааны бэрхшээлтэй болон зорилттой бүлгийн иргэд уншигчдын дунд номын сайн нөхөр сарын аяныг 2017 оны 9-р сарын 25-наас 10-р сарын 25-ны өдрийг дуустал амжилттай зохион байгууллаа. Номын сайн нөхөр сарын аяны хүрээнд хамгийн олон ном болон хамгийн олон захим ном уншсан иргэн, хамгийн олон ном уншсан хүүхэд, миний хүсэл ил захидлын уралдаан, уран уншлагын уралдаан болон асуулт хариултын тэмцээнүүдийг зохион байгуулсан юм а. Ерөнхий зохион байгуулагчаар Говьсүнбэр аймгийн нийтийн номын сан ажилласан бол хамтран зохион байгуулагч болон ивент тэтгэгч байгууллагуудаар Дашдулам захиралтай Жанжин чойрын Данжин сахиус нэгдсэн үндэсний төрийн бус байгууллага, Отгон цэцэг захиралтай Хаан банк, Бат цэцэг захиралтай Сөдийн цэцэг эмийн сан, Даваа нам захиралтай Сүмбэр буян хувьцаат компани, Байгаль цэцэг захиралтай Бидний хат хувьцаат компани, Мөнхтөл захиралтай Canon компьютер хэвлэл үйлчилгээний газар, Жавхлан төгс захиралтай
оргил зочид буудал, энх утган жаргал захиралтай G Mobile салбар болон мөн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар зэрэг байгууллагууд ивент тэтгэн хамтран зохион байгуулсан юм а. Энэхүү аян маань энэ жил одоо 4 номинацтай болсон. Энийг ямар номинац нэмэгдсэн бэ гэхээр миний хүсэл гэдэг ийм номинац нэмэгдсэн байгаа. Энэ бол одоо бас өөрчлөлт гар урлал буюу одоо гар урлал шүрэн эдлийн төр гэдэг ийм бүтээлүүд байсан бол энэ жил бол одоо миний хүсэл гэж ийм номинац нэмэгдсэн байгаа. За энэхүү аяныг маань одоо бид нар санаачлан зохион байгуулдаг хэдий ч манай Говьсүмбэр аймгийн маань хүндэд одоо энэ бизнес болон төрийн байгууллагууд үргэлж одоо бидний олон жил одоо ингэж дэмжиж ирж байгаа. Энэ одоо энэ жил ч гэсэн одоо энэ байгууллагуудын ажилтдаг одоо энэ тэргүүний манай Говьсүмбэр аймгийн энэ хүмүүс маань хүүхэд болон одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэд та бүхэндээ зориулж энэхүү арга хэмжээг дэмжиж байгаа гэдгийг одоо хэлэхэд таатай байна. Энэ хүмүүстээ бүгдээ баяр хүргэе. Нийтийн намын сангаас зохион байгуулж байгаа намын сайн нөхөр аяны хүрээнд явж байгаа үйл ажиллагаа сайхан болж байна. Тэгээд аяны хүрээнд оролцсон хүүхэд насан туршид та бүхэндээ баяр хүргэе. Манайх энэ намын сантай хамтраад 3 дахь жилийн үйл ажиллагааг явуулж байна. Манай төрөөс байгууллага энэ оюуны бүтээлийн оюунаар чиглэсэн үйл ажиллагааг дэмжихтэй таатай байдаг юм аа. Намын сайн нөхөр сарын аянд амжилттай зохион байгуулсан аймгийн нийтийн намын сайн бодлоо аян бүрийн цаашлуулсан ажилд өндрөөс өндөр амжилт хүсье өрөөё. Манай хаан банкны зүгээс энэ намын сайн нөхөр сарын аянд 2 дахь жилдээ ивент итгэж зохион байгуулж оролцож байна. За энэхүү аяны үр дүнд одоо маш олон хүүхдүүд одоо аймгийн хэмжээнд ер нь бас хамрагдсан. Манай аймагт бас энэ зорилттой бүлгийн хүүхдүүд нэлээд олон байдаг юм байна. Одоо судалгаагаар бас хамрагдж байгаа. Мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань бас өөрсдөө одоо ингэж энд нэлээд бас идэвхтэй оролцсон. Өчигдөр бол одоо уран уншлагын тэмцээний автан шатны шалгаруулалт явагдсан. Мөн хүүхдэд зориулсан анхаа тэмцээний шалгаруулалт явагдсан байгаа. Мөн хамгийн олон ном уншсан иргэн болон хамгийн олон ном уншсан сурагч нар шалгарсан байгаа. За өнөөдөр бол одоо насан туршидтын анхаа тэмцээнд бас шалгаруулалт явагдана. За энэхүү ингээд арга хэмжээнд бүрэлдсэн ирсэн хүүхэд багчууд эрхэм хүндэт зочдтой хүн талархал илэрхийлээ. Энэхүү арга хэмжээ нээсний аль биесээр мэдэгдэе. За баярлалаа. Уран уншлагын бага насны ангилалд тэргүүн байранд 5 дугаар сургуулийн 2-ын Б ангийн сурагч хулан, дэд байранд 1 дугаар сургуулийн 4-ын В ангийн сурагч Төмөрч өдөр, гутгаар байранд 1 дугаар сургуулийн 5-ын А ангийн сурагч Номинзол, уран уншлагын дунд насны ангилалд тэргүүн байранд 2 дугаар сургуулийн 9-ийн Б ангийн сурагч Соёлмаа, дэд байранд 2 дугаар сургуулийн 7-гийн Б ангийн сурагч Золбаяр, гутгаар байранд 4 дугаар сургуулийн 9-ийн А ангийн сурагч Оюн Хүслэн, уран уншлагын ахлах насны ангилалд тэргүүн байранд 1 дугаар сургуулийн 12-ийн А ангийн сурагч Отгон Жаргал, дэд байранд 1 дугаар сургуулийн 11 А ангийн сурагч Лавг Жаргал, гутгаар байранд 2 дугаар сургуулийн 10 Б ангийн сурагч Дамбжав, уран уншлагын иргэдийн дундах тэмцээнд тэргүүн байранд Баатар, дэд байранд Цэцгээ, гутгаар байранд Алонго, хамгийн олон ном уншсан иргэдийн тэмцээний тэргүүн байранд Баатар, дэд байранд Отгон Сүрэн, гутгаар байранд Одон Баяр, хамгийн олон ном уншсан хүүхдүүдийн тэргүүн байранд 1 дугаар сургуулийн 5 Г ангийн сурагч Сумья Базар, дэд байранд 2 дугаар сургуулийн 9 ангийн сурагч Ундрам, гутгаар байранд 2 дугаар сургуулийн 11-ийн А ангийн сурагч Харуул Заяа. Миний хүсэл ил захидлын уралдаанд дунд насны ангилалд тэргүүн байранд 2 дугаар сургуулийн 8 Б ангийн сурагч Зол Заяа, дэд байранд 2 дугаар сургуулийн 8 Б ангийн сурагч Тэлмүн Саран, гутгаар байранд 2 дугаар сургуулийн 7 Б ангийн сурагч Батцэг, ахлах насны ангилалд тэргүүн байранд 5 дугаар сургуулийн 12-ийн Б ангийн сурагч Сүнжит Маа, дэд байранд 1 дугаар сургуулийн 11-ийн А ангийн сурагч Мөнх Саруул, гутгаар байранд 12-ийн А ангийн сурагч Отгон Жаргал нар орсон байна. Тэгвэл анхаа тэмцээнийг хүүхдүүд болон иргэд гэсэн 2 ангиллаар явуулсан бөгөөд хүүхдүүдийн тэмцээнд тэргүүн байранд 1 дугаар сургуулийн 4 В ангийн сурагч Төмөрч өдөр, иргэдийн дундах зохион байгуулсан анхаа тэмцээний тэргүүн байранд Иргэн Баатар нар орсон байна. Аймгийн нийтийн номын сангаас санаачлан зохион байгуулж байгаа номын сайн нөхөр 1 сарын аяны үрээнд нэлээдгүй их ажлууд, хүүхд хөгжүүлэх ажлууд явагдаж байгаад баяртай байна. Ингээд гэр бүл хөрх залуучдын хөгжлийн газрын хамт олноос энэ тэргүүлсэн үеийнгийн хүүхдүүдэд тэргүүлсэн энэ хүүхдүүдэд урамшуул шагнал гардуулж байгаа баяртай байна. Ингээд намын цагаа үс дэлгэрэх болтугай, намтай хүүхдүүх нь нөхөрлөх болтугай гэж үгүйё. Ахмазан ус 3 жил өргөдөн мөрсөмж цааш зүрхэн түүхнээгүй. Аксел орцог нүдийн жигүүлэг дөртөн тогломж зэргийг төхөөгөөгүй. Дөрөлцөх нөөцөж ертөнцийн галыг биеэрээ төвлөрсөн дөл
чулууныг тэсэж амьдралын хат утгыг олсон. Би гад идэлсэн хөх чулуу, би хад идсэн бүх чулуу. Гадарын солигдхийн айгийн урд би байсан. Гадар буцаж түйл өөрчлөлтхийн тэртээд би байсан. Монгол хуваагдахын нэмэгдэл цусны нэвчиж би байсан. Мандам бадарч амжихад тосон дэлтийж би байсан. Би талын хөх чулуу, би танил хөх чулуу. Бүл багчуул наадахад гэр барьж тоглуулсан наадгаа билээ. Буурал өтгөж дэрэмж нойрсуулсан тахилгад сувраг билээ. Улсын хааманаад хил бол зогссон сөхрөөгүй амтгаа билээ. Учир хамрагт бол зовлож тассан сөхрөөгүй сэнтэй билээ. Би буурны хөх чулуу, би буйгаараа хөх чулуу. Туулай харайлан чулуудах хүүхдийг нээхэн баясгаж нар үзэлгүй түмэн жидгад живсэн би. Тусгаар тогтнол ямар үнэтэй хэлэх гэж нэрээ арилгалгүй мянган жил Монголоо төрсөн би. Би арцны хөх чулуу, би арит хөх чулуу. Нарны гэрэл дурсныг шимэгтэй цэцэгсийн үнсэн дулаанаа өгдөг. Найрагсаг үнсэн орчлон танихтаа сэтгэлийн агдарт уйсцөөлөрдөг. Гэтлэх хийгээр гэгдэхийн өвдөс жавыг амтэрч ухаардаг. Гэрэл болоод харанхын асар өвдөс шалтгааныг таньдаг. Би шүтэг хөх чулуу, би шүтэн хөх чулуу. Хамтарсан багийн үйл ажиллагааг эрчимжүүлэх арга зам хамтарсан багийг чадваржуулах сургалтын талаар мэдээллийг хүргэж байна. Хүүхэд гэр бүлийн эсрэг хүчирхийлэлтэд тэмцэх хүчирхийллээс урьдчилан сэргийлэх чиглэлээр хүчирхийллийн эсрэг үндэсний төвнөх 2003 онд олон нийтэд түшиглсэн хамтарсан багийг Улаанбаатар хотын хэд хэдэн хороонд байгуулан ажиллуулж байснаас хойш өнөө хүртэл хүүхэд гэр бүлийн эсрэг хүчирхийлэлтэд тэмцэх хүчирхийллээс урьдчилан сэргийлэх чиглэлээр төрийн байгууллагууд үндэсний болон олон улсын төрийн бус байгууллагуудтай хамтарч олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж хамтарсан багийн ажиллах зарчим, арга барилыг орон нутаг болон үндэсний хэмжээнд түгээж ирсэн байна. Олон улсын болон үндэсний байгууллагуудын санал санаачлагууд нь хүүхэд гэр бүлийн эсрэг хүчирхийллийг даслан зогсоох, хүчирхийллийн хохирогчдод үзүүлэх нийгмийн хамгаалал, халамж, хууль эрх зүй, эрүүл мэнд боловсролын олон талт үйлчилгээг түргэн шуурхай, салбар дундын мэрэгжилтнүүднээс бүрдсэн хамтарсан багаар ажиллах нь илүү үр дүнтэй болохыг харуулж, үр дүнтэй ажил болсныг илтгэж Монгол улс гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хамтарсан багийг хуульчлан чиг үүргийг нь тодорхойлж өгсөн байна. За Монгол улсад бол хууль эрх зүйн шинжилгээний хүрээнд бол хүүхдтэй холбоотой, гэр бүлтэй холбоотой эрүү зөрчлийн тухай хуулиуд шинжилэн батлагдсантай холбогдуулаад Хойсон аймгийн цагдаагийн газар гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газрын хамтарсан сургалтын зохион байгуулахаар бид Улаанбаатар хотоос бол 5 хүний бүрэлдэхүүнтэй ирээд байна. Тэгээ бид бол тус тусдаа өөр өөрийн чиглэлээр ерөнхийдөө энэ шинэ хуулиудыг хэрэгжүүлэхэд орон нутгийн байдал юу нь ямар хөө байна уу? Мөн үйл ажиллагаа эхлээд явж явах хэвээр гэр бүл хүүхэд хамгааллын хуулиудын хэрэгжилтийн байдал ямар хөө байна уу? Тулгарч байгаа бэрхшээл мөн гарч байгаа асуудал хийгдэж байгаа ажил хоорондын зохицуулалтын арга хэмжээний тухай асуудлаар бол бид нар санал солилцох тодорхой асуудлаар бас мэдээлэл өгөх мөн зарим байдал одоо газруудын эрхлэлтэй танилцах зэрэг одоо ийм байдлаар бол манай баг хамт олон бол ажиллаж байна. Бид бол иргэний мэргэжсэн байгууллагын төлөөлөл. За миний одоо гол хийж байгаа энэ сургалт бол хамтарсан багийн үйл ажиллагааг эрчимжүүлэх тухай асуудал байгаа. Хамтарсан баг гэдэг бол өөрөө хүүхд хамгааллын хууль болон гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх хуулийн хамтруулан зохицуулах салбар дундын зохицуулалт буюу эрүүл мэнд, боловсрол, цагдаа, нийгмийн ажилтан, засаг дарга гэх мэтийн одоо оролцоо бүрэлдэхүүнтэйгээр хүүхдийн төлөө хариу арга хэмжээ авах ийм анхан шатандар байдаг зохицуулалт гэж бол ойлгож байна. Тэгэхээр энэ анхан шатандар байх хэвээр энэ хамтарсан баг гэдэг бол өөрийнхөө үйл ажиллагааны чиглэл зорилго бол ерөөсөө энэ хуулиудыг хүүхд эрхийн тухай хууль, хүүхд хамгааллын тухай хууль, гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хуулийн зохих заалтуудыг хэрэгжүүлэхэд хандтан авч үзнэ гэж. Гол нь бол одоо гэр бүлийн хохирогчдод тушилсан үйлчлэгийг бол хийнэ гэж. Энд бол хүүсийн хувьд юу, насны хувьд бол ялгуулахгүйгээр гэр бүлийн хүчирхийлэл төрсэн хохирогчтой ажиллахад бол чиглэгдэнэ гэж ард түмэн бол ойлгоход бол боломжтой. Тэгэхээр бид бол энэ хамтарсан багийн гишүүдийн өөрийн хариуцлага юу юм бэ? Тийм ээ? Ямар үйл ажиллагааг явуулах ёстой юм бэ? Энэ үйл ажиллагаа бас өөрөө дөрвөн журмуудын хэмжээнд явагдаж чадж байна уу юу? Хамтарсан багийн тухай журмыг бол хууль зүйн дотоод хэргийн яам, нийгмийн амлалт хөдөлмөрийн яам, эрүүл мэндийн яам 3 сайдын баталсан журмынхаа дагуу өнөөдөр ажил эхэлж байна уу юу? Гэх мэтчлэн одоо энэ хүмүүст
эхэлж байгаа ажлынх нь явц. Тэгээд бас бид түрүү хэлсэн тулгарч байгаа бэрхшээл даван туулах арга зам дээр нь арга зүйн зөвлөгөө өгөх, эргээд бид нар хуулиудынхаа заалт зөвлөгөөн дээр зөвшөлдсөх ийм одоо арга замаар бол энэ бол амжилттай хийгдэж байна. Энэ сургалтыг зохион байгуулж байгаа хүмүүсийн байдлыг ингээ харахад бол бүгд одоо энэ ажлыг хийчих гэсэн эрмэлзэлтэй. Засаг дарганараас авах болоод багийн гишүүд бүгд оролцсон. Ерөнхийдөө бол хүүхэд гэр бүлийн энэ одоо эрсдэл нөхцөл өндөр байгаа энэ хүүхдүүдэд үйлчлэнэ гэдэг нь бол дахиад хэлье. Эрсдлийн зэрэгээрээ өндөр гарсан ийм хохирогчдод үзүүлэх үйлчлэгээний нэг хэлбэр нь бол хамтарсан байгаа гэж ингэж ойлгож байгаамаа. Тийм учраас бол та бүхэн бол ард иргэдийн оролцоо энэ дэр юу байх вэ гэдэг дээр бас журамдаар бол заасан байгаа. Ард иргэдийн оролцоо юу байх вэ гэдэг зэрэг ерөөсөө мэдээлэх. Таны хажуу хавирганы айл өрхт байдаг юм уу? Таны гэр бүлд байдаг юм уу? Таны өр хүүхдэд хэрвээ гэр бүлийн хүчирхийллийн байгаа бол та зохих шатныхан дагуу хорооныхан хамтарсан баг мөн цагдаад мэдэгдэж аюулын зэргийн үнэлгээ, эрсдлийн үнэлгээ хийлгэж үйлчлэгээ авах боломжтой шүү гэдгийг хэлэх таатай байна. Ингээд та бүгд бол хууль гэдэг бол хүн болгоны хэрэгжүүлэх ёстой. Тэр дундаа хүүхдийн хууль гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хууль бол хүүхд бол эрх хэдлэгч, хүн болгон бол өөр хүлээгч учраас та бүхнийг үүргээ биелүүлж хариуцлагатай хандаж хамтарсан байгааг дэмжиж ажиллана гэдэгт найдаж байна. Баярлалаа. Хүүхэд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хууль, гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хууль, зөрчлийн тухай хуулийн хэрэгжилтийг хангах, сумын гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх хамтарсан багийн үйл ажиллагааг эрчимжүүлж, мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгч ажиллах зорилгын хүрээнд аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар цагдаагийн хилтэстэй хамтран Баянтал Шивээ говь Сөмбөр сумын хамтарсан багийн гишүүдэд сургалтыг 2017 оны 10 дугаар сарын 27 оны өдөр зохион байгууллаа. Гэхдээ яагаад хүүхдийг харцсан дорой бүндгнүүлээд хүн бүхэн загнаад хүн бүхэн хүчирхийллийг заагаад мэдээлэл бүхэн хүчирхийллийг агуулад байхад бид нар хүүхдийг томоотой сайхан хүн болно, сайхан амьдрна гэж бодоод байгаа юм. 2030 онд доктортой хөгжлийн зорилтыг дэлхийн нийт дүгнэнэ. 2030 онд хүүхдүүдээ та нар одоо ямар сайхан байна гэж төсөөлж ийн гэсэн чинь боловсрлоо бол санаа зовох асуудалгүй. Гэр бүлээ бол санаа зовох асуудалгүй. Сонгоч нь ханаа олчин өөртөө таарсан хүнийг бол би одоогоор ингээ хардаг гэж 5-7 ингээ хүүхдүүд яриад байна. Гэтэл тэднээс санаа зовох юм байгаа юу гэсэн чи байгаа байлгүй яах юу юм гэсэн чинь энэ гудамжаар байгаа нэг аригчдыг яах юм. Дээрээс нь бид нар цэг тавьж чаддгүй маргаан дотор байдгаа яах юм. Би энийг үзэн яддаг. Энэ намайг үзэн яддаг. Нэг удаа зодтолтод би дийлэн, нэг удаа зодтолтод энэ дийлэн. Цэг тавьж чаддгүй. Хүчээ зузаацж байгаа дахиад үзнэ. Ийм маргааныг бид нар ерөөсөө хүүхд хүчирхийлэлгүй юм шиг, хүүхдийн эрх зөрчигдөхгүй юм шиг ингэж хараад ойлгоод байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр Говь Сөмбөр аймагт хүүхд хамгааллын сүлжээний гишүүн байгууллага бид нар хүрэлцэн ирчээд байна. Тэгэхээр энд өнөөдөр хүүхд хамгааллын олон асуудал бол нэлээд олон одоо нийгмийн талуудын оролцоотойгоор шийдвэрлэх ёстой чухал байдаг. Эрүүл мэндийн байгууллага, босгорлын байгууллага, за мөн дээрэс нь одоо төрийн чиглэл гүйцэтгэж байгаа олон одоо төрийн байгууллага, төрийн бас байгууллагын хамтын ажиллагаатай энэ ажиллагаа явагддаг. Тэгэхээр өнөөдөр сургуулиудаар 2 дугаар сургууль, 1-р сургуулийн цагтуудаа уулзлаа. Мөн дээрэс нь одоо аймгийнхаа бас шийдвэр гаргах төвчний хүмүүстэй уулзаад өнөөдөр явж байна. Тэгэхээр энэ дээр нэгдүгээр маш олон асуудлын хүрээнд бид 3 асуудлыг өнөөдөр хөндөж ярилцлаа л да. Нэгдүгээрт нь хүүхдийн хүмүүжлүүлжлийн асуудлыг одоо бид цаашдаа яаж шийдэх ёстой вэ? Нэгдүгээрт, хоёрдугаарт нь хүүхдийн чөлөө цагийг яаж үр дүндээ өнгөрөөх үү? Мөн эцэг эхчүүдийн оролцоог бид нар цаашдаа яаж хангах ёстой вэ? Эцэг эхчүүд өнөөдөр энэ хүүхдийн сурж олсрох одоо үйлсэд хэрхэн яаж оролцох ёстой вэ гэдэг тал дээр одоо бас ажиллалаа. Тэгээ энэ дээр манай гэр бүл хүүхэд зорилт хөгжлийн газрын хамт олонтой бид нар өнөөдөр энэ уулзалтуудыг хийж явсан. Тэгэхээр өнөөдөр хүүхд хамгааллын асуудал, хүүхдийн хөгжил оролцсны асуудал бол дан ганц нэг байгууллагын асуудал биш. Энэ бол нийгмийн маш олон хүмүүсийн хамтын ажиллагааны үр дүнд бол хангагдаж хүүхдийн эрхийг хангах, хүүхд өөрөө эрхээ одоо өөрийнхөө эрхээ эдлэх энэ боломжийг олох, хүүхд өөрөө оролцох эрхийг нь одоо хангахад чухал үүрэгтэй байдаг. Тийм учраас өнөөдөр энэ асуудлын хүрээнд бид нар сургуулиудаар явж байгаа хувьд сургуулиудаас захидлуудаас өгсөн санал санаачлаг, замун дээрээс энэ төрийн байгууллагуудаас өгж байгаа гаргаж байгаа санал санаачлаг бид нар бол анхааралтай сонслоо. Бас хамтарч ажиллах санал санаачлаг бид нар энэ Говь Сөмбөр аймгаас эхлэхийг бас хүсэж өнөөдөр энд хүрэлцэн ирсэн юм аа. Тэгэхээр ер нь бол аливаа нэг зүйлийн эхлэлийг хийхэд тулд маш одоо энэ хүүхдийн асуудлыг онцгойлж үзэх ёстой. Тухайн аймаг орон нутаг хэрэг хүүхдийн асуудлыг хойр хандж байгаа бол хүүхдийн асуудлыг анхаарал тавихгүй байгаа бол тухайн аймгийн хөгжилч гэсэн одоо яг энэ хэмжээнд бол
бол орхигддог гэж өдөр үздэг. Яагаад бол бусад бүх улс орнуудын хувьд бол хүүхдийн асуудлыг нэн тэргүүнд тавьсараа тухайн улс орны хөгжлийн асуудал, тухайн аймаг орн нутгийн хөгжлийн асуудал тодорхойлогддог гэж үздэг байгаа. Тийм учраас өнөөдөр хүүхд хамгааллын асуудлаар өнөөдөр энд одоо хүрэлцэн ирчээд байна. Энд өнөөдөр хүүхдийн одоо хамгаалах одоо төрийн байгууллагууд, тэр дундаа цагдаагийн байгууллага, иргэний нийгмийн байгууллага, одоо төрийн байгууллагын хоорондын хамтын ажиллагааг их сайжруулах төлөө сургууль сурчлагыг бас хийж байгаа. Мөн Монголын эцэгчүүдийн холбоо, Монголын сурагчтай холбооны зүгээс эцэг эхчүүдийн одоо оролцоог яаж хангах вэ? Хүүхдийн одоо оролцоог бий болгоход хэрхэн хамтарч тулаар санал солилцож өнөөдөр энэ уулзалтуудыг хийж явж байгаа. Цаашдаа ер нь бол бид нар хүүхдийн оролцоог хангахын тулд хүүхдийн оролцооны байгууллагыг бол дэмжих, ангийн дарга, салаан дарга, сурчдын зөвлөлт дарга хөл дэстэй болгох асуудыг гэсэн дээр цаашдаа энэ асуудлын хүрээнд бид ярилцсан. Мөн дээрэс нь Говьсөнбөр аймгийн хүүхдүүдийн хувьд тулгамдаад байгаа асуудлуудыг шийдвэрх төвчний хүмүүс юу гэж ойлгож байгаа, яаж шийдэх гаргалгаа гаргасан талаар бид нар харилцан санал солилцоод мөн бас зөвлөгөө өглөө, харилцан бас энэ талаар хамтран ажиллах одоо асуудлыг ярилцсан. Тэгээ өнөөдрийн уулзалтанд ямар ч гэсэн үр дүнтэй болсон гэж бид нар дүгнж байна. Учир нь юу гэхээр Говьсөнбөр аймгийн хувьд одоо хүүхдийн асуудал ямар байдаг юм бэ? Ямар нөхцөл байдал манай хүүхдүүд маань одоо амьдардаг, бас цаашдаа юу шийдэх хүсдэг талаар бид нар мэдээлэлтэй боллоо. Мөн цаашдаа бид нар Монголын сурагчтай холбоо, Монголын эцэгчүүдийн холбооны зүгээс энэ гэр бүл хүүхд цэцгийн хөгжлийн газартаа, цагдаагийн байгууллагатаа, сургуулийн удирдлагуудаа бас хамтран ажиллах талаар бас ажил төлөвлөгөөгөө цаашдаа хийхээр төлөвлөж байна. Тус сургалтаар анхан шатанд ажиллаж буй хамтарсан багийн гишүүдийн салбар бүрийн удирдлагын үүрэг оролцоог тодорхой болгон уялдаа холбоог сайжруулах, хамтарсан багийн гишүүдийн үйл ажиллагааг үнэлж дүгнэн урамшуулах, хамтарсан багийн үзүүлж байгаа олон багийн гишүүдийн санал болгосон мэрэгжлийн өндөр ур чадвар шаардах хамгааллын үйлчилгээний зардлыг тэдний үзүүлсэн үйлчилгээ үйл ажиллагааны тайлан мэдээнд тулгуурлан улсын болон орон нутгийн төсөвд тусган санхүүжүүлэх, гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой тайлан мэдээг үндэсний нэгдсэн мэдээллийн санд төвлөрүүлэх зэрэг олон шин зохицуулалтуудыг бий болгох үүднээс хамтарсан багийн ажиллах үйл ажиллагааны журам, эрсдэлт нөхцөлд байгаа хүүхдийг тодорхойлох, урьдчилан сэргийлэх, хамгаалах, хариу үйлчилгээ үзүүлэх үйл ажиллагааны шин зохион байгуулалт шаардлага арга зүйн талаар хүүхдийн эрхийн төвийн тэргүүнд цэвэн, хүүхдийн эрхийн сургалт судалгааны төвийн тэргүүнд Жавцанхүү, хүүхэд хамгааллын сүлжээ төрийн бус байгууллагын гишүүн Сэлэг нар мэдээлэл хийж сургалтыг явууллаа. Говьсөнбөр аймгийн хүүхдүүдийн хувьд бол би одоос олон удаас уулзж байсан. Тэгээ эдний Говьсөнбөр аймгийн хувьд бол бас онцлог гэж боддог. Ер нь орон нутгийн хувьд бол нөгөө тухайн Улаанбаатар хоттой бол харьцуулшгүй бас сайн орчин бол байдаг гэж бид үздэг. Яагаад гэвэл одоо нэгдүгээр зарим сургуульдаар 3 хэлж хичээлж хагаад Говьсөнбөр аймгийн хүүхдүүд бол одоо яг хичээлийн таатай орчин байж байна. Нөгөө талаас нэг одоо санаа зовж байгаа нэг асуудал нь эцэг эхчүүд, багш нар сургуулийн удирдлагын зүгээс энэ хүүхдийн хөгжил оролцооны асуудал дээр цаашдаа анхаарах зайлшгүй шаардлага байна. Хүүхэд зөвхөн боловсрол эзэмшихээс гадна өөрийгөө хөгжүүлэх, өөрийгөө таньж мэдэх, өөрийнхөө оролцоог бий болгох нь нэн чухал байдаг. Зүгээр нэг оролцоо бол биш. Тэр бол одоо бэлэг тэмдгийн оролцооны асуудал ерөөсөө биш. Хүүхдийн зохистой оролцооны асуудлыг цаашдаа шийдэх зайлшгүй шаардлага байна. Нөгөө талаасаа эцэг эхчүүд гэсэн өнөөдөр хүүхдийн тэр оролцооны байгууллагад яваад өөрийгөө хөгжүүлэх гээд өөрийгөө таньж мэдэх явж байгаа үед нь дэмжлэг үзүүлэх зайлшгүй шаардлага хэрэгтэй байна. Хүн болгон өнөөдөр математик ч юм уу, хүн болгон өнөөдөр онц сурснараа сайн хүн болчихгүй. Хамгийн гол нь хүүхэд харин өөрийгөө таньж мэдснээр, өөрийнхөө амьдралын үн цэнийг ойлгосноор, юуны төлөө сурж байгаагаа мэдснээрээ мөн дээрэс нь нийгмийнхээ одоо жинхэнэ гишүүн болохоо мэдэрсэн үедээ хүн амжилтанд хүрдэг гэдэг бол хүүхдийн байгууллага гэдэг хүн бас нийт Говьсөнбөрийн бас эцэгчүүдтэй бас зөвлөмөр байна. Хүүхдүүдэд хэлэхэд магадгүй та нэг одоо өнөөдөр эп үнэлгээ авлаа гэдэг одоо тэр чигээр эп амьдрчихгүй. Өнөөдөр энэ бол тэмж чухал биш ч гэсэн мэдээж та сурах нь бол чухал гэдгийг бид нар ойлгож байна. Хамгийн чухал зүйл та юуны төлөө сурж байгаагаа яах гэж өнөөдөр энэ боловсролыг эзэмшиж байгаа ойлгох юм бол онц сурах нь бол энгийн зүйл юм аа. Нөгөө талаасаа та өөрийнхөө иргэнийхээ хувьд хүүхдийн байгууллагад нэгдэж цаашдаа бас хүүхдийнхээ өөрийнхөө эрхийг хамгаалах, өөрөө оролцох нь маш чухал шүү гэдэг энэ дашныг би бас хүүхдийн байгууллагын ажилтны эцэг эхчүүдтэй сурагчтай бас уриалж хэлмээр байна. Сургуулиудаар явж байгаа бол эцэг эхийн оролцоо маш чухалаа гэж одоо сургуулийн удирдлагууд бас хэлж байна. Тэгэхээр энэ хүрээнд бол өнөөдөр сургууль дахь эцэг эхчүүдийн дэмжлэгтэйгээр энэ сургуулиуд маань эцэг юуны сэтгэл зүйчтэй болох асуудлыг бид хөндөж тавилаа. Өнөөдөр төрөөс магадгүй одоо орон тооны асуудал, цалин хүсний асуудал гэдэг мэдээж одоо маш олон асуудал шийдэгдээгүй хэвээр байгаа асуудал өнөөдөр сургууль дээр хүмүүжлийн асуудал өнөөдөр орхитож байгаа. Тэгэхээр энэ хүүхдэд хамгийн нэм чухал мэрэгчлэлт нь юу вэ гэхээр өнөөдөр сэтгэл зүйч хэрэгтэй. Энэ дээр бол одоо маш олон хүмүүс бол санал нэг байгаа. Тийм учраас Говьсөнбөр аймгийн удаа бид нар гэр бүл хүүхд цэцгийн хөгжлийн газартаа бид нар цаашдаа хамтраад өнөөдөр жишг хэлбэрээр бид нар одоо сэтгэл зүйчтэй болох асуудлыг эцэг эхчүүдийн холбоотой бас эцэг эхчүүдийн дэмжлэгтэйгээр хэрэгжүүлье гэдэг бол өнөөдөр энийг саналын түвшин өдрөө солилцож явлаа. Цаашдаа энэ ажил бас эсрэг даргын хэмжээнд дэмжигдээсээ Говьсөнбөр аймгийнхан иргэд маань бас дэмжиж хүүхдүүдээ ингээд сургууль болгоныг сэтгэл зүйчтэй болох асуудал дээр эцэг эхчүүдийн
дэмжлэгтэйгээр бас энийг хэрэгжихэд та бүхэн хувийн маш чухал байна шүү гэдээ бас хэлмээр байна. Учир нь юу вэ гэхээр өнөөдөр хүүхдийн одоо маш олон асуудлуудыг шийдэхэд өнөөдөр хувь хүний сэтгэл зүйн асуудлууд тулгамдаад байгаа. Хүүхдийн сэтгэл санаа өнөөдөр хамгийн их стресст ордог болчихсон судалгаагаар. Өнөөдөр томчуудын стрессийн асуудал биш, хүүхдийн стресс асуудал байдаг. Хүүхэд стресстэй тохиолдолд яаж хичээлдээ амжилт гарах вэ? Хүүхэд стресстэй тохиолдолд яаж одоо амжилтаа суралцах тухай, асаргалтай амьдралын тухай бид нар ярьж чадахгүй. Хүүхдийн эрхийн асуудлыг шийдэхэд өнөөдөр хэцүү байна. Тийм учраас өнөөдөр хүүхдийг стрессгүй, асаргалтайгаар боловсрол эзэмших асуудал дээр өнөөдөр энэ сэтгэл зүйч маань маш чухал үүрэг гүйцэтгэдэг байгаад энд бол өнөөдөр гэр бүл хүүхд зөвлөлийн газраас магадгүй бус сургуулиуд дээр туршилтын шугамар сэтгэл зүйчдийг авчирч явах гэсэн энэ үр дүнгээс харахад бол энэ цаашдаа бол байнгын доктортой ажиллахад өнөөдөр зайлшгүй хэрэгтэй зүйл юмаа гэдэг хүүхдүүд ч гэсэн багш нарт ч гэсэн Говьсөнбөр аймгийн иргэд ч гэсэн бас энэ дээр хүлээмжшүүр байгаа гэж бодох нь найдаж байна. Тэгээ бид нар цаашдаа эрэхтэй эхний ээлжинд бас энэ Говьсөнбөр аймгийнхаа засаг даргатай хамтраад одоо эцэгчүүдийн чуулга уулзалтыг бас тийм үе шатаагаар хийя. Энэ дээр бид нар хүүхдүүдийнхаа тулгамж байгаа асуудлыг орон нутгийн түвшинд шийдвэр гаргахад эцэг эхийн оролцоо өрнөдөр ямар байх юм бэ? Яаж өдөр энэ асуудлыг шийдэх вэ гэдэг дээр бас ярилцсан зүйтэй гэдэг энэ шийдэл түрээд өнөдөр явж байна. Цаашдаа бас Говьсөнбөрт энийг үе шатаар хийх саналыг бас манай хэвлэмдээр дамжууд өдөр бас өгмөр байна. Бас эцэгчүүд та бүхэн гэсэн цаашдаа тулгамж байгаа асуудлаа зөвхөн одоо юу гэдэг багшд найдаад хүүхдийн баг найдах биш та өөрөө хамгийн сайн багш нь хамгийн чухал үүрэгтэй хүн шүү гэдгийг бас ойлгох эрен ирсэн гэдгийг бас энэ хариуцлагатай бас хэлмээр байна. Ер нь бол одоо өсвөр насны хүүхдүүдийн хувьд аваад үзэх юм бол сэтгэл зүйн бол их эмзэг үе дээр явж байгаа шүү дээ. Ер нь одоо тэр хэлжсэн 14-өөс дээш насны хүүхдүүд аваад үзэхэд одоо эрхэл нөхрөлийн асуудал байж гин. За мөн дээрээс нь бусдаа одоо ингээд таньж мэдэх хүнийг таньж мэдэх одоо амьдралд суралцж байна. Амьдралын маш олон ээдрээтэй асуудал тулгардаг. Тэр асуудал болгон дээр яаж шийдэх вэ гэдэг бол хүүхдүүд үнэхээр хүндрэлтэй асуудал нэг юм аа. Энийг нь манай эцэгчүүд магадгүй шилжилтийн насны үе хүүхдүүд гэж бид нэрлэдэг байгаа. Гэхдээ яг өнөөдөр энэ насны хүүхдүүдийн онцлог таарад эцэгчүүд ч гэсэн өөрөө одоо цоргон хүмүүжлэг харгачлаа өөрчлөхгүй бол багш нар ч гэсэн өөрсдөө заа харга барилаа хүүхдтэй хандлагаа өөрчлөхгүйгээр энэ асуудлыг шийдвэрлэх үнэхээр хүндрэлтэй. Тийм учраас өнөөдөр хүүхдүүдэд сэтгэл зүйчид өнөөдөр нэг чухал юм аа гэж өдөр дүгнэж байгаа. Өнөөдөр хүүхдүүдийн хувьд аваад судалгаагаар аваад үзэхээр хүүхдүүд өнөөдөр хинээс зөвлөгөө авч яана гэдээ аваад үзвэл сонирхолтой дүн гардаг л да. Энэ бол ихэнх 160% хүн найзуудаасаа. Тэгэхээр найзуудаа зөвлөн гэдэг бол зарим тохиолдолд алдаа гаргадаг, зарим тохиолдолд буруу зөвлөгөө өгдөг. Энэс болоод хүүхдүүд маань энэ өсвөр насны үедээ одоо ямар нэгэн байдлаар буруу зан үйлд автах, буруу зүйлд одоо орох энэ асуудал эрсдэл бол үүсдэг. Тийм учраас өнөөдөр цаашдаа одоо энэ ялангуяа энэ өсвөр насны хүүхдүүдийг бол өнөөдөр яаж амжилтаа суралцах уу, яавал өнөөдөр сайн иргэн хүн болох уу гэдэг тал дээр бид нар анхаарах зайлшгүй шаардлага болсон. Эцэг эхчүүд гэсэн өнөөдөр хүүхдийн байгууллагын бид нар ч гэсэн өнөөдөр энэ асуудлыг шийдэхин тулд өнөөдөр энд ирсэн. Тийм учраас цаашдаа ялангуяа өсвөр насны хүүхдүүдээр бид нар системтэйгээр үе шаттайгаар өнөөдөр анхаарлаа хандуулах зайлшгүй шаардлагатай. Энэний үднээс бид нар яаж юм хэрэг хүүхдийн байгууллагууд замун дээрээс нь хууль хэлтийн байгууллагууд нийлээд энэ гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, амун дээрээс нь хүүхдийг эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг нь хангах чиглэлээр бол системтэйгээр өсвөр ажиллах зайлшгүй шаардлагатай байна гэж үзэж байна. Тус сургалтанд сумдын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, сумдын засаг дарга нар хамрагдсан юм а. Ногоон гэрэл цагаан шугам 2017 тэмцээн зохион байгуулагдлаа. Жил бүр уламжлал болгон аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлөөс боловсрол соёл урлагийн газар, замын цагдаагийн тасагтай хамтран зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх, замын хөдөлгөөний дүрмийн мэдлэгийг дээшлүүлэх зорилгоор ногоон гэрэл цагаан шугам тэмцээнийг зохион байгуулдаг билээ. Тэмцээнийг жил бүр бага ангийн хүүхдүүдийн дунд 1, 2, 3 дугаар байраа эзлүүлэн зохион байгуулдаг байсан бол энэ жилийн хувьд хүүхдэд нөлөөлөх нөлөөлөл илүү олон хүүхдэд хүргэх зорилгоор жүжигчилсэн тоглолт асуулт хариулт хэлбэрээр зохион байгуулж 3-аас 5 дугаар ангийн 800 орчим хүүхдэд хүргэлээ. Мөн шивэ говь суманд очиж тоглолтоо үзүүлсэн нь зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх, замын хөдөлгөөний дүрмийн мэдлэгийг илүү өргөн цар хүрээтэйгээр хүүхдэд хүрснээрээ онцлог болж өнгөрлөө. Аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зөвлөлөөс зохион байгуулдаг ногоон гэрэл цагаан шугам 2017 арга хэмжээнд хүргэсэн ирж оролцож байгаа нийт хүүхд багчууд, эцэг эхчүүд, хөгжөөн дэмжигч та бүхэндээ энэ өдрийн гал халуун мэндийг дэвшүүлье. Аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлөөс жил бүр боломж болгон зохион байгуулдаг. Замын хөдөлгөөний тухай хууль болон замын хөдөлгөөнд аюулгүй оролцох, дадал зуршлыг эзэмшүүлэх, замын хөдөлгөөний тэмдэглэгээ бусад одоо хууль заасан дүрм журам биелэгдийн тулд уламжлалын зохион байгуулалт тэмцээн
өнөөдөр сургалтын хэлбэрт орж улам илүү үр дүнтэй хүүхд багчууд ард иргэд маань ойлгомжтой хэлбэрээр энэ жилээс эхлээ зохион байгуулагч маань аймгийн иргэдийн хурал болон аймгийн гэмтэргээс улсын сэргийлт ажлыг зохицуулах салбар зөвлөлийн хувьд бол гүн талхааралтайгаар хүлээж авч байгаамаа. Ингээд энд бүрэлдсэн ирсэн баг тамирчид болон зааж сургасан цагдаагийн бие бүрэлдэхүүн, замын цагдаагийн албаагчид мөн түүний ард сэтгэл зүрхээрээ байнга дамждаг эцэг эхчүүд, багш сургууль хүмүүст та бүгдэнд нь эрүүл их аз жаргал, урлаг спортын сайн сайхан амжилтууд олон удаа гарч байхыг хүсэн өрөөж байна. За энэ үзүүлэх тоглолтод оролцсон 1-р сургууль, 2-р сургууль, 3, 4, 5-р сургуулийн энэ мундаг аяаслаг сурагчдад бид нар яах ёстой вэ? Баяр хүргье, маш чанга алгашъя. За ингээд энэ гоё үзүүлэх тоглолтыг бэлтгэхэд гар бие, сэтгэл зүрхээ гарган ажилласан бүх сургуулийн сургалтын менежерүүд, удирдан зохион байгуулсан бүх багш нарыг тайсан дээр өрье. Бүгдээрээ баяр хүргэе. Ахаалаг алдчихъя. Замын хөдөлгөөний цагаан толгойн мэдлэгийг дээшлүүлэх гэж ийм гоё тоглолт хийсэн хүүхдүүдтэй бид нар одоо бэлгээ гардуулнаа. За та нар бэлэг өгөхөд маш их халуун баяр хүргэе шүү. За ингээд замын цагдаагийн бие бүрэлдэхүүн, манай сургуулийн менежерүүд, багш нар хүүхдүүдтэй баяр хүргээд бэлгээ гардуулъя. Одоо үзэгч та бүхэндээ Говьсөнбөр аймгийн татварын хилцээс ирүүлсэн мэдээллийг хүргэж байна. Бүсийн сургалт амжилттай зохион байгууллаа. Татвар төлөгчдөд хууль журам мөрдүүлэх стратегиуд сэдвт бүсийн сургалтыг 2017 оны 10 дугаар сарын 23-наас 24-ний өдрүүдэд амжилттай зохион байгууллаа. Тус сургалтыг олон улсын валютын сан татварын ерөнхий газар хамтран зохион байгуулж, Өмнө Говь, Дунд Говь, Говьсөнбөр аймгийн татварын албадын, татварын улсын ахлах байцаагч нар хамрагдсан юм а. Сургалтаар олон улсын валютын сан болон татварын ерөнхий газар хамтран хэрэгжүүлж буй татвар төлөгчийн хууль тогтоомжийн мөрдлөлтийг сайжруулах нь төслийн хүрээнд сегментийн ангилал үйл ажиллагааны журам, сегментийн үйл ажиллагааны стратеги, түүнийг хэрэгжүүлэх төлөвлөгөө, үнэлгээний шалгуур үзүүлэлтийг баталсан татварын ерөнхий газрын даргын 2017 оны 4-р сарын 27-ны өдрийн А92 тоо тушаалыг хэрэгжүүлэх талаар олон улсын валютын сангийн суурин зөвлөх Кейт Кофли, татварын ерөнхий газрын татварын улсын ахлах байцаагч Гансүх, татварын улсын байцаагч Мөнхбаатар, татварын улсын байцаагч Эрдэнэсувд, татварын улсын байцаагч Ариун Чимэг нар мэдээлэл өгч хичээл орсон юм а. Сургалтын үр дүнд олон улсын валютын сан болон татварын ерөнхий газар хамтран хэрэгжүүлж буй татвар төлөгчдийн хууль тогтоомж, мөрдлөлтийг сайжруулах нь төслийн хүрээнд татвар төлөгчийг сегментэд ангилах, сегмент бүрийн эрсдэл болон онцлогт нийцсэн бодлого хэрэгжүүлж, ажиллах чиглэл, аргачлал өгч цаашид хэрхэн хамтран ажиллах, мэдээлэл хэрхэн солилцох, сегментийн бодлогыг тогтмолжуулж, үнэлгээний шалгуурыг хэрхэн ойлгох талаар мэдээлэл өгсөн юм. Орон нутагт энэхүү бодлого үйл ажиллагаа хэрэгжүүлэх төлөвлөгөө гарган ажиллаж байгаа болно.